Энэ Америкийн Нэгдсэн Улсын эцэг эхчүүд цуглаж байгаад хөдөлгөөн өрнүүлээд энэ Euphoria гэдэг заваан цуврал ёстой хүүхдүүдийг буруу юмд урууддаг заваан газар, заваан кино. Бид нар тоолсон чинь энэ дээр бүр зөвхөн эпизод, одоо нэгдүгээр цувралын эпизод 2 заяа, хоёрдугаар анги дээр нь тэрэн дээр нь бид нар бүр яг тоолсон 30 удаа эрэгтэй хүний бэлэг эрхтэн харуулсан гэдэг. <laughs> Тоолцсон байдаг нас. 30 удаа нэг ангид 30 удаа эрэгтэй хүний бэлэг эрхтэн харуулсан гэдэг ингээ бөөн юм болж исэн юм байна. За ер нь хэлэх гээд байгаа санаа болно шүү дээ. Тэгсэн маань зөвхөн эхний хоёр улирлаар 100 одоо нүцгэн хүний одоо бие харуулдаг аа, нүцгэн. За уг нь бол Euphoria цувралын гол дүр нь бол Rue Bennett гэдэг дүр, Zendaya-гийн гаргасан дүр байдаг юм байна. Гэтэл яг үнэндээ шүү дээ те. Euphoria цувралыг хүмүүс бараг энэ Zendaya-гаас илүү гол дүр нь бүр туслах дүрийг гаргаж ирсэн хүн гол дүр нь бараг болцсон. Ерөөс тэрнээс болж л Euphoria үздэг хүмүүс үздэг болоод байгаа юм шиг байна. Sydney Sweeney гэдэг нэг одоо орчин цагийн том мөөмөрөө одоо хүмүүс бол яг тэгж ярьдаг. Бүр шууд нээлттэйгээр том том ийм урлаг шүүмжлэгчид хүртэл ярьдаг байсан мөлий. Сидни Свини бол ямар ч авьяасгүй зүгээр л хөхөө харуулаад том хөхтэй болохоор л ийм хол явж болдгийн жишээ бол Сидни Свини гээд хэн хэлснийг санахгүй байна. Ямар ч 2 3 хүн тэгж хэлсэн. Тэгсэн чинь одоо улирал 2 3 дугаар улирал явж байгаа. 3 дугаар улирлын дахиад нэг хэсэг дээр манай Сидни Свини Ричард Гир нэг алдартай тийм жүжигчин байдаг шүү дээ. Ричард Гирийн хүүтэй нь секс хийж байгаа бичлэг нь бүр мөөмөө бүр ингээд маш томоор ингээд харуулж байгаа секс хийж байгаа тийм бичлэг гардаг юм байна. Тийм хэсэг гардаг юм байна. За тэр нь тэгэл бөөн хэл амны байл болж байгаа юм байна л да. Тэгээд Сидни Свини бол маш алдартай. Ер нь Euphoria-гоос гарч ирсэн мөртлөө Euphoria-гоос илүү алдартай болцсон юм жүжигчин Сидни Свини. Тэгээд Сидни Свинигийн гол ингээд асуудал нь Сидни Свини хэтэрхий ийм сексийн дүрд ороод байвал сүүлдээ Сидни Свинигийн одоо карьер, жүжигчний карьер нь одоо ингээд дуусгар болох магадлалтай. Ерөөсөө Сидни Свинийг дандаа л ийм тачаангуй биетэй секси тийм хэсгээр нь ингээд төсөөлдөг юм болчихноо. Сидни Свини бол нийтдээ 15-аас 25 сексийн одоо хэсэгт тоглодог юм байна. Нүцгэн гардаг юм байна.